Чи. Өнөөдөр миний ханийн эрдмийн зэрэг хамгаалах бүдэр арын албаныхан бүх юм бэлэн биш За, болчиход байна. бүх юм окей болсон. Би заяа хамаатан садан хүүхэн шугад бүгдэнд нэлээ бүгдийг окей болгосон заяа. Ашгүй дээ. Хүүш хардал сэдв авсан гэсэн үү? Тэгсэн штэ эгч одоо яана. Тэгээ заавал жүжигчлэн тоглолт хийх ёстой юм уу? Тийм штэ. За эгч чинь зохицуулсан бүр гол дүрийнхэн жүжигчдийг нь олсон гэж бодлоо. Ашгүй дээ, хэн юм бэ? Хэн гэж? Хэн? Хүй, Анжелина Жоли Брэд Питт хоёр байвал ямар вэ? За болооч дээ эгч. Яасан? Та яаж танд? Хүй, би тань штэ. Би ч нөгөө нэг цаг хоёртой чи Facebook-ийн найзууд байхгүй юу? Яана. Эгч одоо яасан бэ? Яасан бэ? Бололтоо. Тэр хоёрын чинь нэрээр өчнөө хүмүүс хуурамч Facebook нээсэн байна. Хуурамч. Яана даач тийм бах өөдс монголоор яриад байсан. Тэгээ очиод туслаад өгье гээд Анжелина Жоли тэгээдсэн бах, одоо би яах юм бэ? Тийм штэ, цаг нь тулсан, одоо яах вэ? Яах вэ чинь? Хүй, болохгүй л эгч чинь өөрөө ороод жүжиглэх юм уу эсвэл? За тэгээ би нөө хоёр ах чинь хэлчихье заа юу. Яана намайг хулигдсан байж штэ. Ёстой сонин штэ яг их. Араа. Оо. Их чи гараа явж явах. Аа харин танаа зоволтгүй. Арын албаныхан бид хоёр ян тан болгоч. Аа за ашгүй За дээ. хараа чи юмаа бэлдсэн үү? Бэлдчихлээ. Өнөөдөр хараа чи хувьд маш чухал өдөр штэ хараа. Ашгүй дээ. Харин ингээл эрдэмтэн болох гал үзээд байна штэ. Тийм ээ тий хараа. За чи надад санаа зоволт хэрэггүй байхгүй заяа. Харин нарынхан бүх юмыг бэлдчихсэн байгаа. Хоёр ах хэлчээд өрөөдрээ. За. Гэрлүү дуудчих юм хараа. Тэгээ тэгээ. За. За ингээл удахгүй эхлэн дээ миний. Ээ за дүү минь баяр хүргэе. Дагду нарын цуваа танахаас тасрахгүй. Тэгчлээ. За баяр эрдэмтэн болж штэ. Байхгүй л штэ. Хүн ер нь өөрөө өөрийнхөө намтрыг өөрөө бүрдүүлдэг гэж байгаа штэ. Миний дүгийн амьдралын намтарт нэг мөр байна штэ. Эрдэмтэн гэдэг мөр орж ирж. Яста баяр хүргэе. За. За тэр юун зохиол юм бэ нэг бөөн энэ зузаан зохиол. Ах уншсан уу? Харин би ингэхэ. Би лекц тавингуут та нар араас нь жүжигчилсэн тоглолт хийх. За ах дүү нар нь бүгдээрээ тийм ээ. За бүгд зүтгэнэ. За юу. За дүүгээ эрдэмтэн болж иргээ дөрөв дугуйт. Оо баярлалаа хаа машин өгч байгаа юм уу? Хүүхдийн тэрэг. Нэг дугуй санжигнаад байгаа шүү заа юу. Манай хүүхд хэрэглэж байсан. тэрийг нэг боочоо заа юу. Тэгээ. Оо нээрээ бариул байхгүй. Бариулыг нэг төмрөөр зангидаад бариул хийчих. За тэгээ. Оо нөгөө нарны халхавч нь байхгүй байгаа заа юу. Бүтэн юм уу? Харахад бол тэрэг. Аа. Хүн хараад энэ одоо тэрэг үү юу вэ гэж тэрэг юм уу да гэж тэгин заа юу. За баярлалаа хаа. За орой уулзъя хаа. За ингээл удахгүй орой миний лекц эхэлнэ дээ. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн миний лекцэнд хүрэлцэн ирсэн та нартаа баярлалаа. Өнөөдөр би хардлалын тухай лекц тавих болно. Орчлон дэлхий дээр маш олон сэдэв байдаг. Хайр дурлал, хагацал, баяр гуник гээд. Энэ дундаас би хардал гэдэг сэдвийг барьж авсан юм. Хардал гэдэг зүйл маань хүмүүний амьдралд хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу. Магадгүй энэ дэлхий дээр хартан маш олон байдаг. Би бол хувьдаа огт харгүй залуу. Би эхнэрийгээ хайртайгаа хэзээ ч хардаж байгаагүй. Ингээд би хардал гэдэг сэдвийг жүжигчилсэн тоглолтоор үзүүлэх болно. Эхний үзүүлэх гэж байгаа зүйл маань 20 дугаар зууны эхэн үе. Энэ үед хардал гэдэг зүйл байсан уу үгүй юу? Одоо бүгдээрээ сонирхоцгооё. Мэдээж хүн байгаа газар хардал байж л таараа. Ингээд 20 дугаар зууны эхэн үе рүү хамтдаа аялцгаая. Орч. Чи одоо юу яриад байдгийг юм? Юу яриад? Арайч. Бүхэл бүтэн жанжны авгай. Нэг муу годгоносон жолооч руу юу хараад байдгийг чи? Үгүй чи би одоо танай машин нүдэ аниад суух юм болж гин үү? Чи бараг миний машин руу суухдаа нүдэ аньж ороод нүдэ аньж буух ёстой. Яа. Тэгэл ороод хараад ингээд. Тэр залууг юуг нь хардгийг? Үгүй би зүг зүгээр яасан. Юу гэж татаав? Энэ дээр гурван нүдтэй байна уу тэр? Үгүй чи инээрээ яа. Надаас юугаар гоё залуу байна тэр? Арайч ингээд. Би ч зүг зүгээр харсан чамд л тэгж харагдаж байгаа заа юу? Галзууч. Өршөө өршөө өршөө. Чойбалсан минь өршөө. Энэ хүнийг сонсож байна уу Чойбалсан? Чойбалсан та хоёр яасан? Чойбалсан та хоёр яасан бол одоо Чойбалсангийн урд очоод хөхтөлгээр ингээл наалдаад байгаа юм. Үгүй чи нүгэл Чи бараг үзсэн энэ зургийг. А би чамайг мэдлээ. Ардын засаг яасан тэр орой чи. Данзан Бодоо. Чойбалсан гуравтаа нэг сүрхий бүжиглээ. Хүүшээ тэндээс бүх бүсгүйчүүдтэй бүжиглэсэн. За чамайг би харсан. Үгүй чи би хаглуутайгаа бүжиглээ гээд бүжиглэхгүй байж болно шүү дээ. Үгүй чи өөрөө бүжиглэх гэж бүжигл бүжигл гэдээсэн Би чамайг болж хуваах гэж бодсон. Аа юу ингэ. Чамсаа юу? Үгүй чи нэр нүгэлтэй юм яриахаа болиоч тээ. Чойбалсан сонсчгүй дээ бурхан. Чам бараг сайхан байгаа. Чойбалсан бид хоёр яг Хүн ирж явна. Хүн ирсний дараа үргэлжлүүлнэ шүү. Чи нээрээ даашли. Хөө ёо. ёо. Оо. Доноо гуай. Оо. Сайн явж байна уу та? Аа, сайн явж байна. Дээшээ морил. Аа за. Аа сая яа яа. Ээ танайх чинь яасан хөөрхөн жоохон гэр чинь ямар жоохон болоо вэ? Доноо гуай. Оо. Та миний танг авцар уу? Оо, мартаж оргиж Орос комиссарын эм танг өгчхөөд одоо санахаасаа мартах нэг болжээ. Та ч миний эм танг мартаад байдаг болжээ. Доноо гуай цай уу та. Чи. За. Чи яагаа вэ? Царай зү чи их л базаахгүй. Алив судсыг бариад нэг эм тан өгье. Үгүй тэгээч та нэг ойрд ядраад байх юм. Жанжинтай холбогдохгүй юу? Тийм байна. Тийм ээ. Тийм байна. Тэгсэн. Өчигдөр би 5 лам буудсан тий. Өнөөдөр 6-аг буудна. Тий. Ер нь бол манай гудам ламгүй болж байгаа. Буудна. Одоо ганцхан доноогоо үлдсэн тий. Доноогоогүй. А тэгж байгаа буудна. Тэгээ. Тэгээ жанжаа. Тан өгнө. Чи яа? Чи. Юу болоод энэ Доноо гуайд ингэ нүд амаа татуулаар гар хөлөө бариад сууж байгаа? Үгүй чи арай хөгшин настай хүнтэй хардах байгаа юм биш үү? Хөгшин настай энэ Доноо гуай хөгшин хэдий ч эр хүн. Яана. Чи галзуур ой. Өнөөдөр гарыг чинь дараа нь бугуу гэж тэгээд булчин гэж тэгээ мөөм чи барихгүй. Шившиг гэм шившиг. Юуны чи шившиг. Тэр дундаа Доноогоо бол айхтар нүдтэй. Хүмүүс хүртэл Доноогоог ярьдаг. Тэр нүдийг харахгүй. Үгүй чи наа чи сахил хүртсэн лам хүн штэ. Сахил хүртсэн лам. Бурхан багш лам хүнийг юм яаж мэдэх вэ төрүүлсэн байдгийг. Чи нэр Лам дээлээ тайллаа. Эр хүн ойлгож байна уу? Нүгэл шившиг гэм чи. Доноогоо бол айхтар нүдтэй манай тэр. Сая намайг нүцгэлээд харлаа шүү дээ Доноогоо. Даачтай чи даачтай. Даачтай гэж чи яриач дээ. За. Доноогоо. Оо. Та чинь улаан хөлтийг урд дураа гаргадаггүй болоо шив. Э доо. Буруу зөнж байгаа юм байна да Доноогоо. Одоо Хүүшээ. Үгүй чи яаж яана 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 яана. Доноогоо гэрт үхэхгүй бос. Үгүй чи Цайгаа уугаад дуусчих. Цайгаа уугаад дуусчих. Ээ зөв. За а юм аа. Аа зөв. За явна. Нар зөв тойроод явчих. За зөв. Э Доноогоо гэрт үхэхгүй. Хаана үхэх юм бэ? Гадаа гарч жалганд. Аль жалганд? Баруун. Баруун жалга чинь дүүрсэн байлаа штэ. А тэгвэл зүүн жалганда. Зүүн жалга хол доо. Чи эсвэл мориор хүргэж өгөө. Үхэхийн оронд бас маягтай. За баяртай Доноогоо. За сайхан үхээрэй. Чи бүр үнэхээр галзуурч галзуурч. Кой. Чи гал. Өршөө улаан жамсран минь өршөө. Энэ хүнийг өршөө улаан жамсран минь. Чи улаан жамсран бурхан гэд. Наад улаан жамсран бурхан чи эр бурхан. Яасан? Олон гартай эр хүн таалагддаг болоо юу чамд? Нүгэл гэмтэй. Наад жамсран бурхан чи 8 9 гартай. Хамгийн доод гараараа өгч гэж тэгээ нуруу гэж тэгээд юзүү гэж тэгээ ялах гэсэн чи. Чи нээрээ даачтай би чамаас саллаа. Салж л байна үз чи. Салъя оюулаа салъя. Чи заавал салахдаа тэгж эр арслантай авдрын урд суугаад тахтай яадаг юм? Чи даач. Очиж хээгүй эр арслангүй авдар байхад чи. Яана. Аа би чамайг саналаа. Чи сая даншгаар төрүүлдэг арслан Намдагийг санаад байгаа юм уу чи? Үгүй чи нээрээ. Юм болохоор арслангийн урд чи хаалаа өвдлөөд ингээд. Үгүй чи нээрээ чиний на хардaltaй яайдаа байз яайдаа. Би чамайг хардана. Чамайг би сүүдэр тэгээч хардана. Даачтай чи. Ойлгож Даачтай нээрээ. Байз. Хүзүүн дээр чи эр ялаа суучлаа. Тэр аа тийм үү. Миний эхнэрийн хүзүүн дээр сууна гинэ чи. Йой хөд. Амгалан морилж байна уу Оюунжин хатан. Амгалан. Миний эхнэр Боргожин. Хааны өргөөнд юу хийж байгаа бол? Боргожин одоо хаантны хөлийг угааж байна. Хаантны хөлийг үү? Тийм ээ. Та нэг дуудаж өгч болгоохгүй юу? За болгооё. Хаантны хөлийг угаад долгионоод яах вэ? Миний хөлийг нэг удаа угаав уу? Арээч. Их. Чи одоо юу хийж байгаа гарч ирж байгаа? Хаантны хөлийг угаагаад чи ойлгож ажаам ой. Би чиний наад хөл угааж байгаа байдлыг чи ойлгож ажаахад битгий хэл, ойлгох битгий хэл, уур хүрч ажаам оо. Чи ганцаараа угаагаад хөлийг угаа. Бүгдээрээ л угаач штэ энэ чи зарцнаар. Хөлийг угаагаад, гуйг угаагаад, өвдгийг угаагаад юуг нь харах гээд байгаа юм? Чи яас сони юм ярьд юм бэ? Чи би ажиллаа хийж штэ чи ойлгож ажаачаач штэ чи. Ажаачмааргүй ажаамаа. Хөл чи хөлийг угаах ганцхан чи хөлийг угааж байгаа. Боргожон чи яач вэ? Хаант чамайг хүлээгээд байна. Очлоо оюунжин. Хөл Энэ Юу болов Аглуудай? Оюунжин боргожин юу хийхээр оров? Боргожин одоо хаантныг сүүнд оруулж байна. Түй. Хаантан нүцгэн байх юм уу? Тийм бөлгөө. Хаант. Хөөч. Чи ч одоо яаж яваад байгаа юм бэ? Яасан? Нэг худлаа хамаг юм олжуулаад ингээд яаж яваад байгаа юм? Үгүй чи хаант хүндэтгэл үзүүлж штэ чи. Бусд нь гайгүй явж чи худлаа зүгээр. Үгүй чи ямар хэцүү юм бэ? Чи нэр намайг ерөөсөө хүн нэг хамт олонтой болоод аятайхан баймаар байна штэ чи. Эсвэл чи хаант хэл ажлаас нь гаргая гэж хэл. Чамайг шалтны хааны ордонд хаанд ороод хэл. Шившээ тариул тари чи ичихгүй би ичихгүй заа юу. Хаанд ороод хэл. Яа тийм өөрөө хэлэхгүй. Энэ Боргожоо. ордноор нэг юм болъё. Чи яагаад ажиллаа хийхгүй байн байн гарч ороод байна? Дагаа яв. Худлаа хийсэн нөхөр зүгээр. Аглуудай минь. Чи чинь яагаад эхнэрээ ажлыг хэлэхгүй байн байн дуудаж гаргаад байна? Юу болов? Миний эхнэр юу хийхээр оров? Боргожин одоо хаантанд сүүлний тосоор иллэг хийж байна. Юу? Хаант нь нүцгэн байгаа юу? Тийм бөлгөө. Та нэг дууд. Мөрөглөө аргашаа харж явчихад аа. Чи яас хэцүү юм бэ? Хаант юу хийж байгаа гарч ирэв? Юу хийдэг юм бэ чи ямар ажил хийлгэхгүй. Бүр өнөөдөр сая хамт олонны хурлаар ороод цалингийн 20% авахууллаа штэ чи. Хаан юу хийдгийг хаант тосоор гулгаан массаж хийсэн. Чи тэгээ хаан дээр ганцаараа гулгаж байгаа юм. Бүгдээрээ л гулгаж штэ чи. Бүгдээрээ юу? Бүх зарц нар нь гулгаж байна. Чи хаагуур нь гулгасан. За нуруугаар нь гулгалаа. Ямар За Аглуудай тоглосон юм аа. Аглуудай наргисан штэ оюунжин намайг яана. Яана Аглуудай наргиа байсан штэ. Хаант минь уучлаарай. Цаадах чинь намайг тантай харддаг байсан дуусаа. Одоо би таны хатан болъё. Юу? Би хаан байна. Одоо над дээр гулгаж. Аглуудай яана Аглуудай. За баярлалаа. Нэг юм үг байдаг шүү дээ. Нохойгоор оролцсон хормойгүй болно, ноёноор оролцсон толгойгүй болно гэж. Гэхдээ саяных бол эсрэгээрээ л боллоо. Хардал гэдэг зүйл маань хөгшин залуу өндөр нам нас хүйс харгалзахгүй бүгдийг дайрдаг. Хардал бол зүгээр л үгчин. Хардал гэдэг бол хүний сэтгэл дотор байгаа муу талын оюун бодол. Энэ бодлыг бид нар байнга дарж явах хэрэгтэй. Одоо ингээд би та бүхэндээ дараагийн үзүүлэх гэж байгаа зүйл маань манай эртний өмнөх чулуун зэвсгийн үе. Энэ үед харин хардал гэдэг зүйл ямар хэлбэрээр байрсныг одоо бүгдээрээ сонирхоцгооё. Ингээд чулуун зэвсгийн үе рүү хамтдаа аялцгаая. Йоо. Йоо йоо йоо. Ёстой нэг хогийн үед төрлөө нэрээ. Яг энэ үед нь төрөхдөө бас эмэгтэй бол төрөөд байхдаа яах вэ те. Яг турж өглөө. Манай нөхрийг харав уу? Манай нөхөр хайж Энд байна, энд байна, энд байна. Өө. Я. За яав, хоол авчихсан уу? Үнэхээр юм олдохгүй байна. Яг турж өглөө. Одоо би явж нэг юм олж ирье. Омго отохдоо байж байгаарай. Харамлах юм байна шүү. Хамгийн хөөрхнийг авч суусан шүү. Яана. Яг турж өглөө. Э, эндээс идэ. Баярлалаа. Энэ бас хэн бэ? Энэ юу вэ? Хүний нөхөр алаад хаяжээ. Хамаагүй харамлаа шүү. Манай нөхөр. Яг энэ бас юу вэ энэ? Эмэгтэй хүн штэ. Би хүүс ялгаж мэдэхгүй. Би чамаас саллаа. Аа. Ингэж амьдрахаар зүгээр энтэй суугаад амьдарч. Өө чи бэлэн хүнтэй байсан юм уу? Ятаргаатай эндээ маа. Энэ бас юу вэ энэ? Хүүхдээ цохиод алчих юм аа. Миний хүү юу? Тэгэхгүй Би ямар тэнэг хүн бэ? Йоо, үнэхээр тэнэг үе юм аа нээрээ. Яах гэж ийм үе төрвөө өөр овог алж. Лекцийн дөрөв өндөрлөж байна. Дэмжиж тусалсан бүх хүмүүстээ баярлалаа. Хүрэлцэн ирж үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хайраа. Үгүй миний хайр. Үзсэн юм уу миний хайр? Хөдөлгөөн яадаг юм бэ? За наашаа гараад ир. Үзэгчид ээ, энэ миний хайртай бүсгүй. Бид тэр олон жил ханилж байгаа. Би эхнэртээ ухаангүй их хайртай. Хайраа. Нөө за. Баяр хүргэе. Баярлалаа хайраа. Чамаар би үнэхээр бахархлаа. Өө надад өгч байгаа юм уу? Оо баярлалаа хайрт минь. Харин бас нэг юм авсан. Яасан гоё Уучлаарай, бэлэг бэ? та энд байгаа бамбаруу шиг аваад. Юу юм? Харин чамд Аа, бамбарууш авсан. Баярлалаа. Мэ хайраа. Эгчээ. Эгчээ. Энэ залууг танд юм уу? Гүү. Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай та манай эмэгтэйг таньдаг юм уу? Аа? Эгчээ. Хоёр холбоотой л биш шүү дээ. За болиоч тэ чи. Үгүй би бамбарууш унагаачихсан. Тэгээд тусламж хүсээд энэ хүнээр авахууллаа. Үгүй боль чи ямар аймар сээтгийж гуйдаг юм бэ? Хайраа чи болиоч тэ олон түмний нүдэн дээр. Чи хажууд нь сууж байгаа эмэгтэйнээр авахуулж болно шүү дээ хайраа. Би мэддэг юм бэ? Энэ хүн чинь өөрөө л аваад өгсөн шүү дээ. Чи ямар аймар сээтэгнэдэг юм бэ хайраа? Яана сээтэгнээгүй би. Би зүгээр бамбарууш аваад өгөөч гэж гуйсан. Чи ахиа гуйдаа чи аймар сээтэгнэж шүү дээ. Сээтэгнэх гэдэг чинь ондоо эдийн ингэчээ. Харъя. Уучлаарай. Би бамбаруушаа унагаачлаа. Та аваад өгчихгүй юу? Өчичичү. Баярлалаа. Холбоотой л байж штэ та хоёр. Би чамд сая үзүүлсэн ихчээ. Харин чи ямар аймар мэргэжлийн сээтэгнэдэг юм бэ? Өчөчөчөчө тэргээд нөгөөх нь юунд дуртай юм удаан ингэж авч өгдөг юм. Ингэчээ. Би чамд сээтэгнэх гэдгийн ялгааг л харуулсан шүү дээ чи. За хайраа. Хэрвээ би энэ залуугийн оронд эсвэл наад бамбарууш чи би ингэж өгнө заа юу. Чи надад гуйдаа чи наа бамбаруушаа. Уучлаарай би бамбарууш унагаачлаа та аваад өгчихгүй юу? Маа! Яаж ийна чи? Би энэ залуугийн оронд эсвэл ингэж наашаа өгчөө та. Өгчөө. А залуу. Үнэхээр л манай эхнэртэй холбоогүй юм уу саяар өгч. Шууд итгэе. За. А холбоогүй юм байна. Тийм байна. Ямар ч холбоогүй л байсан. Тийм байна хайраа. За хараагаа уучлаарай. Хайраа. Хайраа. За эхнэрээ гэртээ очиж байгаа дарагдахаас. За хараа араас чи яваад очъё. За баярлалаа залуу. Миний лекцэд тусласанд баярлалаа. Бүгдээрээ баяр хүргэе энэ залууд. Баярлалаа. Ингээ танд миний лекцийг ивээн тэтгэсэн доктор Орэлцын сагар охины дээдсээс гарын бэлэгтэй танд гардуулж байна. Баяр хүргэе танд баярлалаа. Мөн манай тоглолтын ерөнхий ивээнтэтгэгч Балжин согсрын зүгээс танд гарын бэлэг өгнө. Та шинэ байр авахыг хүсвэл Балжин согсрыг сонгоорой. Тансаг зэрэглэлийн байр байгаа шүү. Ингээд танд 50 мянган төгрөгийг гардуулж байна. Аз жаргалыг хүсье. Найз сайхныг хүсье. Залуучуудаа итгэх сэтгэлээр жигүүрлэж, нэг нэгнийгээ хайрлаж, нэг нэгнийгээ хүндэлж, хардал гэдэг зүйлийг сэтгэлээсээ арчиж хаяцгаая. Хардал гэдэг зүйл энэ үеэр л дуусах. Манай тоглолт үргэлжилж байна.